Монголд маань бүгдийн ном эрдэмдээ одоо сурж боловсрохын цаг үеэ өнгөрөөгөөд номынхоо өгүүллэгийг дэлгэрүүлж байгаа энэ үед бол дэлхий биднээс суралцахаар ирдэг болох ийм бол одоо нэг чухал ач холбогдол байдаг. Түүнээс гадна бүгдийн маань Монголдоо тодорч ирээдүйд эрдэм номондоо улам одоо шамдах зохиолыг үзүүлээд ирээдүйд бол хүмүүсийн оюун санааныг яавал амар амгалан байх уу гэдэг энд бол нэрт соён гэгээрүүлэгч байна. Одоо 9 дугаар дүрийн Богд багш маань айлдсан. Миний дараагийн дүр улс төрөөс ангид байна гэх. Тийм болохоор улс төр энэ бүгдээс ангид зөвхөн одоо номын өгүүллэгийг дэлгэрүүлсэн ийм одоо цаг үеийн соён гэгээрүүлэгч эрхэм хүн байна. Түүнээс гадна монголчууд бид улам эвтэй байхад одоо манлайлагч болно. Мах Импекс хувьцаат компани. Байгалийн хишиг бидний хариуцлага. Mineral Exploration Funding. MV хөтөлбөрийн ерөнхий ивент төлөөлөгч Төв соёлын булан археологийн төсөл.